Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн хилэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2024 оны 8 дугаар сарын 19-ний өдрийн хуралдаанаар хилэлцэж анхны хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2024 оны 8 дугаар сарын 22-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төр хувийн хэвшлийн түншиглэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим зүйл хүчингүй болсонд тооцох тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим зүйл хүчингүй болсон тооцох тухай аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай цөмийн энергийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим зүйл хүчингүй болсон тооцох тухай Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төр хувийн хэвшлийн түншиглэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төр хувийн хэвшлийн түншиглэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай засгийн газар дахь хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн хин шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон төрийн өмчийг нийслэлийн өмчөд шилжүүлэх тухай төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүтээвчийг шинчлэн батлах тухай тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж хуулийн төслийг зүйл бүрээр хэлэлцсэн болно. Байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн Б Инхбаяр нар төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах арчилсан намын бүлгээс төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг чадахуд суурилсан хилцээний арга нь шударга ил тод байдлыг алдагдуулах авилгыг нэмэгдүүлэх эрсдэлтэй тул хуулийн төслөөс холбогдох зүйл заалтыг хасах аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусгагдсан нийгмийн хариуцлагын хүрээнд үзүүлж байгаа хөнгөлт нь өмчийн хэлбрээр ялгуурлан гадуурхаж байх тул холбогдох заалтыг боловсронгуй болгох Улсын хурлын гишүүн Бэ Инхбаяр хүчингүй болсон концессийн хуулийн заалтыг хэрэглэх хуулийн төсөл оруулж ирсэн нь хуульд нийцэхгүй байгааг Улсын хурлын тамгын газраас гаргасан хууль зүйн дүгнэлт нотолж байгаа талаар уг хуулийн төслийг төсвийн тодотгол дагуулахгүйгээр тусдаа бий даасан үзэл баримтлалын хүрээнд боловсруулан өргөн мэдүүлэх төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах тус хуулийн 1-р зүйлийн 36-4 хэсэг төслийн 2-р зүйлийн 3-7 заалтыг тус тус хасах Улсын хурлын гишүүн Чэ Лодосон Бо Гэ Тэмүүлэн Д Цогтбаатар Даваагийн Цогтбаатар Б Инхбаяр нар төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд засгийн газар хуулийг хэрэглэхтэй холбоотой сонголт бий болгосон нь үндсэн хуульд нийцэхгүй Улсын хурлын бүр эрхэд халдаж байх тул хууль санаачлагчид буцаахан зүйтэй гэсэн сандыг гаргасан болно. Хууль тогтоолын төслийг байнгын ороо нэгдсэн уралдааны хилцүүлэгт бэлтгэх санал дүгнэлтийг төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгээс төр хувийн хэвшлийн түншиглэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах санал гаргасныг олонхын саналаар дэмжсэн болно. Хууль тогтоолын төслүүдийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль заасан хуулийн дагуу зүйл бүрээр хилэлцэн хуулийн төслийн анхны хилэлцүүлэг явуулсан талаарх
төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн. Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-26 оны төсвийн төсөөллийн тухайн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болно. Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн талаар хууль зүйн дүгнэлт гаргуулахар төсвийн байнгын орооноос Улсын хурлын дамын газарт 2024 оны 8 дугаар сарын 19-ний өдөр хүсэлт гаргасны дагуу Улсын хурлын дамын газраас Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн 13 хууль, 2 тогтоолын төслүүд нь Монгол Улсын үндсэн хууль, бусад хуульд нийц хэсэг талаар хууль зүйн дүгнэлт гаргасан байна. Уг хууль зүйн дүгнэлттэй байнгын орооны хуралдаан дээр танилцсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.